Сансан залуусаа Монголын ковер удаа шоу нэвтрүүлгийн удаагийн дугаар эхлэхэд бэлэн болж байна. Тэгэхээр Монголын ковер удаа шоу нэвтрүүлэг үдшиг бүрийн 19 цаг 10 минутаас үзэгч тавханд төрж байгаа. За энэ удаагийн Монголын ковер удаа шоу нэвтрүүлгийн шилдэг оролцогч бол Долгормаа. Сайн бацхан уу? Намайг Догий гэдэг. Тэгээд Монголын ковер удаа тэмцээний шилдэг 15 оролцогчдын нэг байна. Би шалгаруултанд эхний шалгаруултанд Мэрлин Монрогийн I Wanna Be Loved By You гэдэг дуу сонгож оролцсон байгаа. Та бүхэн намайг дэмжээрэй. Shut up.